Түүний араас мэдээ шингэн төрлийн уух зүйлс орсон. Үндэсний үйлдвэрлэгч компаниудын төрөл төрлийн ундаж ус уснаас гадна гадаадын кола гэгчлэн спиртэ агуулмжгүй олон янзын уух бүтээгдэхүүнүүд цагаан бүтээлэгтэй ширээгээр ирээлгэсэн даруйдаа энэ өдөр дуусаж байсан юм. Ширээгээ хизэлгэснийг нь бүүмэд өчигдөр шөнийн техник цагийн байдлаар гэхэд орлогоо тоолох ахлах үйлчилгээний ажилтны амнаас унсан тоовол 1,200,000. Түүнээс хойш бүтэн 5 цагийн дараа хурал өндөрлөж төрийн ордноор нэг хөлхөлдсөн 1,000 шахсан тооны эрхмүүд тархаар одцгоос юм. Тодруулж хэлэхэд ахлах ажилтны орлого тооснаас хойших 5 цагийн дотор бараа бүтээгдэхүүний гүйлгээ эрс нэмэгдсэн гэдгийг сануулчихъя. Яагаад гэвэл биологийн цагаар унтаж байх учиртай эрхмүүд эгэл биш их чухал түүхэн шийдвэр гарах учиртай улс төрийн ууган хүчнийг хуралдаад оролцож байгаа болохоор унтмаар байгаа бие эрхтнээ сэргээж, нойроо дийлж ядахтаа сахар сүтэй нийлүүлж буцалсан усаар шингэрүүлж утгасан жижиг цагаан аяхтаа кофег араараас нь угсруулахдаа нэг бүрийг нь 1,200 төгрөгөөр худалдаж аваад байсан болохоор тэрээ. Тэгээд аяг кофега заавал нэг зүйлээр даруулж байгаагаас үзвэл нэг хүн нэг удаадаа дор хаяж 2,000 төгрөгийг зарлагдаж байлаа. Энэ рейсийг үүрийн 5 жин болтол нэг хүн багадаа 3 хийсэн гэж санахаар 800-аад хүн нэг бүр нь багадаа 5,000 төгрөгийг ордны цайны хүүхдүүдэд өгсөн байж таарх нэ. Ингээд бодохоор зөвхөн шөнийн 23 цагаас хойш гэхэд 6 цагийн дотор 4 сая гаруй төгрөгийг боор цог ус тэргүүтэн борлуулад олжээ. Тэгэхэр шөндөлөөр илүү орлого олсон байж болох. За гэхдээ л Монгол Ардын хувьсгалт намын хурал 11 сарын 4-нд эхэлсэн тэр өдрөө бүтэн хуралцсан. Харин 5-аас 6-нд бүтэн хоног хуралцсан. Хуралдагчид завсарлаг бүрээр явуулын тэр дэлгүүрээр заавал үйлчлүүлж өнгөрснөөс үзвэл ордны цайны хүүхдүүд бүтэн жилийнхээ орлогыг ах намын гişүүдээс хийсэн байж болохоор байгаамаа. Ийхүү ихшүүгэн дагуулсан том хурал үйлчлэгээний албаныханд ч мөн адил их ашиг авчирлаа. Дэлгүүртээ 250 төгрөгөөр зарагддаг Дэлгүүртээ 250 төгрөгөөр зарагддаг 0.5 литрийн ус ордонд ирээд 650 төгрөг болж үнд орсныг үзвэл чихэр боохон бас кофеносоо 3 түүнээс дээш нугарсан ашиг унгасан байж таарх нэ. Тиймдээ л үүрийн 5 жим болж үл хайхран төрийн ордны хурлын залны үүдвэрт лангуугаа ажилуулсан байж таарх нэ. Нэг сэтгэл зовоох асуудал хоцроосон нь төрийн ордны хурлын том танхимыг чихэр бовны цас ундаа усны хумцар савар чимглээд үлдээнүлээ. Цэвэрлэгч нар ч өнөөдөр уур нь хүрхэн гарцаагүй.